Ардчлал бол ард түмний засаглал юм. Тэр ч утгаараа нэр дэвших зандан шатар аливаа асуудлыг олонтойгоо ярилцаж байж зөв шийдвэр гарна гэдэг онолыг Монголд оруулж ирж засаглалын шин хэлбэрийг бий болгохоор зорж байгаа хүлээ. Эдийн засаг хямарч ард иргэдийн амьдрал өдрөөс өдөрт муудсаар байгаа энэ үед ардчлал намынхан бүх зүйл болж байна, бүтэж байна. Үр ширгүй сайхан амьдарч байгаа хэмээн иргэдээ хурж байгаа нь зүйд нийцгүй хэмээн тэрээр үзэж байгаа юм. Тиймээс сонгогчдоо өнөөгийн нийгэм эдийн засагт үүсэт байгаа бодит түвшнийг мэдэх болоод бусад намаас нэр дэвшигчдийн мөрийн хөтөлбөрийнхөө давуу талыг танилцуулах боломжийг олгож бодлогын мэтгэлцээнд тойргийнхоо бусад нэр дэвшигчдийг үлж байна. Тийм учраас зандан шатар нэр дэвшигч бодлогын мэтгэлцээнд Арсламарт нэр дэвшигч гамбтыг бол бодлогын мэтгэлцээд ингэж дуудаж байгаа маа. За Иргэдэд Баян Онгор телевиз, Хонгор телевиз, Орон нутгийн телевиз, ТВ10 болон Орон нутгийн телевизүүдээр бүх телевизүүдээр дамжуулан хүргэх болно. Улсын хурлын сонгуулийн 7-р тойрогт Монгол Ардын намаас нэр дэвшигч Ом Зүвийн зандан шатар. Гамбат гишүүнд болон бусад нэр дэвшигчид одоо өгөх урилга. За энэ урилгыг би ерөнхий менежерийн хувьд бүх нэр дэвшигчид өөрийн биеэр гардуулж өгөх болно. Өнөөдөр нэр дэвшигчдэд нээлттэй мэтгэлцээний урилгыг хүлээлгэн өглөө. Угур айлгыг бусад нэр дэвшигчдэд хүлээн зөвшөөрч, сонгогч өмнө тэнцвэртэй мэдээлэлээр хангах үүргээ биелүүлж, энэ сарын 26-ны өдрийн 14 цагт Баян Онгор аймгийн Тэмүүжин театрт уулзсан гэдэгт итгэж байна. Миний хувьд бол энэ жилийн сонгуульд одоо Монгол Улсын засаг захиргааны хамгийн одоо баг нэгж болох багт багаас нэр дэвшиж байгаа анхны нэр дэвшиж байгаа. Тэгэд эгэлж ирэх ард иргэдтэйгээ маш их одоо уулзаж явж байгаа багуудын тэгээ бас сумуудаар бас яваад ирсэн. Тэгээд хаалц мэтгэлцээний урилгыг бол би хүлээж авч ингээд би бас өөрөө бас урчигдэр одоо өөрийнхөө цахим хуудасаар бас одоо хоёр нэр дэвшиж бас хаалт мэтгэлцээнд өрсөн байгаа. Тэгээ хараахан албаасны бас урилг бичиг өгч амжаагүй л хэлэл та. Хэдийн урд өмнө зохион байгуулагдаж байгаагүй ч сонгуулийн хуулийн хүрээнд хүлээн зөвшөөрөгдсөн энэхүү бодлогын мэтгэлцээнийг ёссөн өндөр хэмжээнд зохион байгуулна гэж нэр дэвшигчийн сонгуулийн штабаас мэдээлсэн.